Бүх Тэнгэрийн Монгол орны өргөн удам үргэлжлэх онгон зилүүд газар нутаг элэгсэг сэтгэлтэй арт түмнэрээ адислэгцэн ер бусын үдэстэй орон юм аа. Байгалийн төрөх байдал цаг үрийн хувьд олон ялгаатай мөнх цас дориглуудаас ахуулаад зүлэг ногоон тал өргөн их говь цүлийг хамардаг. Эрт үеэс өдийг хүртэл байгальтайгаа зохицсон амьдардаг нүүдэлчин амьдралын ёс жаяг нь зуун зууныг дамжин үргэлжилжээ. Тус улсын олон үндэстэн яснуудаас төрөн гарсан гоёмсон Монгол үндэсний хувцас, соёл заншил, үндэсний урлаг нь улсын нандин өв хөрөнг юм байна. Сүүлийн хэдэн 10 жилд 2.5 сая гаруй хүн амтай олон зүйлийн ургамал амтны нутаг болох Монгол орн нь цаг үрийн өөрчлөлтүүд болох цөлжилт, гангачиг, эрсдэл суур амьсгалын хүчтэй нөлөөнд автаад байгаа юм байна. Төгс гэгэрсэн их багш Чин Хайн, Монгол дахь нийгэмлэгийн гишүүд гариг дэлхийнхээ байдалд сэтгэл зовнож дэлхийн дулаарл цаг үрийн өөрчлөлтийн тулгымцсан асуудлаарх Сорос олон улсын хурлыг тус улсын нийслэл Улаанбаатар хотын соёлын төвөргөөнд мигмар гарагт зохион байгуулжээ. 1-р сарын 27-нд болсон энэхүү хурлд 1000 гаруй зочид тэдгэрийн дотор хэдэн зуун нөлөө бүхий хүмүүс олон байгууллагуудын тэргүүнүүд оролцжээ. Хурлд оролцсон чухал албаны хүмүүсийн дунд улсын их хурлын гишүүн Б. Батбаяр, Монгол улсын ерөнхий сайд Асан Думагийн Содном, Монгол улсын нийслэлийн засаг даргын орлогч Даваад Оржийн Ганбол, Шинжлэх ухааны академийн дэд ерөнхийлөгч доктор Батуултын Их Төвшин, ерөнхийлөгчийн зөвлөх Самдангийн Цэдэн Дамбаа, ерөнхий сайдын гадаад харилцаа хариуцсан зөвлөх Очин Однар хуралд оролцсон байна. Хурлын хүндэт зочин болох төгс гэгэрсэн их багш Чин Хайн уг хурлыг найрсгаар хүлээн авч оролцож шууд дүрсээр харилцсан үзэгчдийн асуултанд хариулсан байна. Шинжлэх ухааны баримтаар нотлогдоод байгаа цаг үеийн өөрчлөлтөөс үүссэн манай дэлхийн ноцтой нөхцөл байдал ба шуурхай арга хэмжээ авах шаардлагын үүднээс төгс гэгэрсэн их багш Чин Хайн сүүлийн 20 жилд дэлхийд аянд түгэж байсан жухал захиасанда бид цагаан холтон байх ёстой бөгөөд бид байгалийн нөөцийг хинэж амьдрах ёстойг батдган хэлж байлаа. Монгол улсын ерөнхийлөгч намбрын энх хоёр хуралд онцгой жуух бичгээ илгээсэн нь хурлын онцлох үйл явдал болсон юм. Тухайн үед ерөнхийлөгч гадаадад айлчлалаар явсан байсан учир уг албан ёсны мэдчилгээг түүний зөвлөх Самдангийн Цэдэн Дамбаа үзэгчдэд хүргэсэн юм. Тус үйл ажиллагааг 22 хэвлэл мэдээллийн төлөөлөгчд оролцсон түүний дотор гол сонингууд болох Үнэн, Зууны мэдээ, Монголын мэдээ, мөн FM 105.5, TVS, Монголын үндэсний телевизийн MM агентлаг, Игэл телевизүүд байсан байна. FM 105.5, TVS болон Supreme Master телевизүүд уг хурлыг үзэгчдэд шууд дамжууллаа. Дэлхийн дулаарлын хурлын дараагаар төгс гэгэрсэн их багш Чин Хайн дэлхийд орлогоор тэргүүлж буй Шувууд миний амьдралд химэх номны Монгол Орс хэл дээрх хувилбаруудын нээлтийн ёслолын ажиллагаа явагдсан юм. Дараа нь дэлхийн ээжид зориулсан онцгой хүндэт зочин төгс гэгэрсэн их багш Чин Хайг урьж оролцуулсан тансаг сайхан тоглолт тавигдсан билээ. Та бүхэндээ одоо Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод 2009 оны 1 сарын 27-нд болсон төгс гэгэрсэн их багш Чин Хайг урьж оролцуулсан дэлхийн дулаарл цаг үрийн өөрчлөлтийн тулгымцсан асуудлаарх Сос олон улсын видео хурлыг давтан төлөвлөх гэж байна. And greetings to our viewers around the world. Welcome to the International Conference on Urgent Problems of Climate Change, broadcasting live from the main hall of Central Palace of Culture, located at the heart of Ulaanbaatar City, Mongolia, presented by the Supreme Master Chin Hai International Association. We are very honored to be your hosts for this evening and are excited to tell you that this conference is broadcasting live through the Supreme Master Television all around the world and suprememastertv.com, as well as Mongolian TV channel TV9 and Mongolian Radio 105.5. Thus, this is a great opportunity to add our voice to stop global warming,
which has become the most urgent issue for all humankind. There is no longer any debate that global warming is caused by human activities, which affect the entire world dramatically. Therefore, we are here today to challenge the people of Mongolia, as well as the people from all countries, to do their part to mitigate global warming. So instead of accepting climate change, global warming, and adapting to it, let us start changing our harmful actions with more constructive deeds from this moment on for a healthier and happier world. Now, let's begin with a short DVD to remind us of magnificent nature Mother Earth has bestowed upon us by God. Wasn't that beautiful? Shouldn't we care more about our loving home? Absolutely. Now we would like to begin by inviting our noble guest, Professor Lagva, a remarkable poet, and was named as one of the 2,000 most outstanding intellectuals of the 20th century by International Biographical Center of Cambridge, England. He will now officially open this conference. Please welcome one of our nation's leading scholar, Professor Lagva. Эрхэм хүндэт ноёд хатагтай нараа. Дэлхийн дулаарлын асуудал санаа зовнож буй Монголын төр засаг, олон нийтийн байгууллагын төлөөлөл, боловсрал, соёл шинжилх ухаан, батлан хамгаалахын салбарын болон үйлдвэр компаний төлөөлөгч та бүхний энэ өдрийн амгланг айлтгая. Дэлхийн оюун санааны өдөрдөгч төгсгэг ерсэн их багшин хаян оролцоотой хийгдэж буй энэхүү олон улсын баг хурал нь дэлхийн дулаарлын тулгумсан асуудлаар
санал бодол ослолцох хүн төрлөختөнтэй дуу хоолойгоо нэгтгэх их цав шаамун бөгөөд хурлын ажиллагааг их багшийн телевизээр Дэлхийн дахинд шууд дамжуулан хүргэж байгаад баяртай байна. Дэлхийн дулаарл түүний гамшигт үр дагавар өдгөө нэгэнт бодис үйл болоод байна. Агаарын температур нэмэгдэж, хуурайшин цөлжих, гал төмөрийн аюул баянгийн чанартай болох, туйлын мөс мөнх цэвдэг хайлах, хар салих үер ганц удн үрлэх болж, газар дэлхийн хямрал үзэтэл ил тод мэдрэгдэж, хүмүүний амьдралч өөрөө элдв савлгаа төгшөөртэй хэдийн нүүр тулж эхлээд байна. Хүмүүний харанхуй мөнхгийн хар балгаар газар дэлхийн маань гашуудан гундаж экосистем суурилын ирмэгт тулж ирээд байгаа нь юутай харуулсалтай. Хүмүүний хүсэл шунлын дэв эцэстээ төрийн бодлого гэж бахирлаж харлаган болох гэд хүрээд байна. Ганц жишээ дурдъя. Монгол улсын малын тоо 42 сая төрч, бэлчээрийн даас хэтэрч, мал сүргийн 46% ямаа эзлэх болсон ийхүү Монголын хүн ам, хүүхдийн цэцэрлэг сургууль, эмнэлэг ойрын жилүүдэд ямаа нэмхаар амжуухад хүрээд байна. Үүний хажуугаар санал өгөгчтэй гомдоохгүй үднэс томхон хотуудын хүн амын хэрэгцээнд борлуулж буй махны үнийг зориудаар барихад Монголын төр жил бүр 2.4 тэрбум төгрөг зарж байна. Дэлхийн уруудч буй хандлагыг давтсан гамшигтын хэмжээний олон баримтыг өнөөдрийн мурлаар хөндөж ярих болно. Ярихын учир нь ухаарлыг олоход оршино. Ухаарч гимэн хандах зүг зөвтнө. Дэлхийн дулаарлын аюулыг гэтлэн давах тухай ярих нь нэгэнд ройдсан байж болох ч ядаж түүнийг саармагжуулахд дэлхийн улс орны төр засгаас эхлээд эргэн хүн цаашид өөрөөс хамаарах бүхнийг хийж хэрэгжүүлэх боломжийг алдах нь дэндүү хариуцлагагүй хэрэг болно гэдэгтээ та бүхэн санал нийлэх үзээ. Нөхцөл байдлын уршгаар гэгээ багтайхан өнгөөр ярьж байгаадаа хүлцэл ичээ. Их дэлхийгээ хүмүүн төрлөختөнтэй нь аврах ухаан хайрлахыг бурхан даатгаж дэлхийн дулаарлын тулгумцсан асуудлаарх олон улсын хурлын ажиллагаа нээснийг мэдгдээ. Thank you for your welcoming speech, Professor Sauga. Tonight, we have the great honor to present to you very special message from His Excellency, Mr. Inkbayer, the President of Mongolia. President Inkbayer couldn't be here with us today. He's actively participating in World Economic Forum in Davos, Switzerland. However, he sent advisor to President, Mr. Tsidindam, to deliver his special message to us. Welcome, Mr. Tsidindam. За энд хорон цугласан та бүхэнд Монгол улсын ерөнхийлөгчийн мэдээлэлгээг уламжилъя. Баг хурлд оролцож байгаа хүндэт ноёд хатагтай нараа, тэл баг хурлыг телевиз, интернетээр үзэж байгаа архим нөхдөө, Улаанбаатар хотно Дэлхийн дулаарл уур амьсгалын өөрчлөлтийн тулгумцсан асуудлаар олон улсын баг хурл болж үүсэл байгаа байдлын хор уршиг үр дагаврт санаа зовнон түүний шалтгааныг сармагжуулж улмаар зогсоохын төлөө дуу хоолойгоо нэгтгэн гарах гарц шийдэх арга замыг олох хэрэгт санаа бодлоо нэмэрлэж байгаад Монгол улсын ерөнхийлөгч чин сэтгэлээсээ талархаж байна. Дэлхийн инх тайвны шагналтан хүмүүнлэгийн төлөө үйл ажиллагаанд идэвхтэй оролцогч хатагтай Чинхэн олон улсын нийгэмлэг түүний Монгол дахь төв манай төр олон нийт эрдэм шинжилгээний байгууллагуудтай хамтран энэ хүү баг хурлыг санаачлан зохион байгуулж ивент итгэж байгаа нь их сайн хэрэг хэмээн бодож байна. Дэлхийн дулаарл түүнээс үүдэлтэй хор уршиг нь цэнхэр гарагийн бүх улс орон хүн төрлөختний сэтгэлийг зовоож буй хамгийн ноцтой асуудлын нэг мөн. Үүнтэй би та бүхэнтэй санал нэг байна. Өнөөдөр дэлхийн дулаарл Монгол оронд жилэрхийн нөлөөлж цөлжилт бүргэсч булга шанд ширгэж гол мөрний ус татарч
хурд тундас олон жил энд дундаж яс ихээхэн багасж байна. Энэ бүхэн манай улсын хийгээд бусад орны эрдэмтдийн судалгаанаас бүрч тодорхой харагдаж байгаа билээ. Ийм байдлыг гитлэн давахын төлөө хамтран тэмцэж улс хөрнүүд дэлхийн олон нийт идэвхтэй үйл ажиллагаа явуулахын нэн чухал хэмээн үзэж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаар зүүн хойд Азийн дээд хэмжээний уулзалтыг Улаанбаатар хотноо 2009 оны 8 дугаар сард зохион байгуулахаар бэлтгэж байгааг та бүхэн дуулахад таатай байна. Та бүхний зохион байгуулж байгаа энэ баг хурал их дэлхийн хайрлан хамгаалах улс төмний нийтлэг эрхэм үйлсэд нэгэн тодорхой хувь нэмэр болно гэдэгт итгэл төгс байна. Та бүхэнд амжилт хүсье. Монгол улсын ерөнхийлөгч намбарын Enquire Улаанбаатар хот 2009 оны 1-р сарын 27. Thank you, Mr. Tedendam, and thank you for His Excellency, Mr. Inkbayer, President of Mongolia. За энэ туран цугларсан та бүхэнд дэлхийн дулаарлын зэрэг хамттай байхын зэрэгцээ бие биендээ хүмүүний сэтгэлийн дулаарлыг хайрлахыг зурайлаа. Баярлалаа. Next, to celebrate this important event, several respectable guests would like to convey their special greetings. And one of the greetings comes from Mr. Batbayer, Parliament Member and Chairman of the Standing Committee for Food, Agriculture and Environment. Please welcome Mr. Batbayer. Энэ үйл ажиллагаанд төрөлсөн ирсэн ноёд татагтай та бүгдийн энэ өдрийн амланг айлтгая. Монгол орн дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөнд ноцтой өртөж байгаа улс орнуудын нэг гэдгэн дамжиггүй юм аа. Сүүлийн 60 жилд Монголын агаарын температур дэлхийн дунджаас 2 дахин илүү дулаарсан бөгөөд манай орны нутаг дэвсгэрийн 85% нь байгалийн салхи болон уул уурхай, мал аж ахуй зэрэг хүний үйл ажиллагаанаас шалтгаалan ноцтой дороотлолд ороод байгаа юм аа. Иймд хадагтай Чинхай олон улсын нийгэмлэгээс зохион байгуулж байгаа дэлхийн дулаарл олон улсын баг хорлын энэхүү арга хэмжээг би цагаа олсон ихээхэн ач холбогдолтой үйл явдал гэж үзэж байгаа юм аа. Энэ баг хорл нь Монголын төр засгийн байгууллагууд болон ард түмний зүгээс уур амьсгалын хямралыг шийдвэрлэх тал дээр авч явуулсаар байгаа эерэг зүйтэй арга хэмжээ үйл ажиллагааг улам эрчимжүүлэхэд ихээхэн ач холбогдол үр нөлөө үзүүлнэ гэж найдаж байна. Энэхүү урлагийн үйл ажиллагаанд амжилт хүсье. Анхаарал татсан баярлалаа. Thank you, Mr. Batbayer. Next special greeting is come from Mr. Patrick Holden, Director of the Soil Association in the United Kingdom. Let's now enjoy his taped video message. My name is Patrick Holden and I send greetings to Mongolia and to the SOS Climate Change Conference. I wish you well and I hope that the result of your discussions makes a big difference to reducing emissions. Climate change is a really big issue facing us all today, and I believe the role of agriculture in our food systems has been underestimated in terms of what we can do about it, because it's a fact that depending on how you calculate it, at least 20% and possibly up to 30% of total emissions come from food, from the farming system right up to our kitchens and our plates. And in that segment of emissions, industrial farming and the manufacture of nitrogen fertilizer in particular and the use of pesticides probably contribute up to 50% of the emissions before the farm gate. So if we can move away from highly industrialized farming systems which are using up to 10 calories of mainly fossil fuel energy to produce each calorie of food that we eat, to living within
current solar energy input, this would be our goal for the future. And in that context, organic farming systems have a tremendous amount to offer, because by moving away from fertilizer to fixing nitrogen through leguminous plants using solar energy, this is the biggest single change that can be made in farming practice. And of course, traditional farming systems, particularly in so-called developing countries, have always done this and in many cases still are. So we need to learn from the wisdom of traditional farmers who have used solar energy to build soil fertility and operate it on a local level. So really we are on the brink, I believe, of the end of the era of industrial farming. And the changes that we need to see over the next 10 to 15 years are probably the biggest that has been seen in agriculture since the Industrial Revolution. We need to switch from energy intensive systems to relocalized food systems with a much more diverse mix of cropping and a dependency mainly on primary products such as vegetables and cereals. And we will move entirely away from animal production, because at the moment, many hundreds of millions, even billions of farm animals are kept in inhumane conditions and never see the light of day. And their production is not only violent, violent against nature, violent against spiritual practice, but it is also completely unsustainable. And it is not healthy to eat food with a violent future. So what we need to do is to shift away from those horrible systems towards systems which go with the grain of nature. One of the most exciting opportunities for organic farming is to lock up atmospheric carbon in the soil. And it's a fact that the arable soils of the world have been depleted of their organic matter during the era of intensive farming. But if we were to reverse that process and rebuild soil humus and perhaps increase the organic matter content of all the soils in the world by, say, 1%, this would represent an enormous reservoir of CO2. In other words, treating soil as a carbon sink may be a big part of the solution to addressing global warming. So that farmers, when they switch to organic practices, are not only producing food of more vitality and more in harmony with nature, they're also directly addressing climate change. And there's another aspect to organic farming, which is that it is now being discovered that the use of biochar, which has been practiced actually for millennia in South America, in a form of agriculture called terra preta, where you stabilize biomass by creating carbon and charcoal, and you bury that in the soil, you not only lock up the carbon, but you increase soil fertility. Now, this may have tremendous application globally for the world's farming systems if we're going to rebuild fertility and lock up harmful atmospheric carbon back into the soil. The Soil Association was founded on the philosophy of the interconnectedness of the health of soil, plant, animal, and man, and I believe that philosophy is all-embracing. In other words, everything is connected. And if we can all work together for a common aim, it will be possible to avert an ecological crisis on this planet in a relatively short period of time. Because I believe that all over the world, millions of people not only feel a deep underlying anxiety about the violence that we've been practicing towards nature over the last century, but also hope that we can be the change, that we can make a difference, and that our individual actions count. So I wish your conference well, and it has the Soil Association's full support. We would like to thank Mr. Patrick Holden for being a part of our conference. The next greeting we would like to share with you is from Lord Peter Melchett, leading environmentalist, policy director of United Kingdom Soil Association. Let's enjoy his videotape message. I'm Peter Melchett. I'm the policy director of the Soil Association, which is an organization that campaigns and certifies organic food in the UK. Thank you very much for inviting me to the SOS Climate Change Conference. You're discussing incredibly important issues. Food and farming
in the Western world, certainly in Europe, is responsible for about 30%, nearly a third, of an individual's climate change emissions, greenhouse gas emissions. So what we do with farming and the sort of food we eat in future really will play a huge part in deciding the future of the planet, whether we have a planet to feed us and to live on. The most important thing we have to do is stop having farming systems in developed countries, in Western Europe and North America and Japan and elsewhere, which rely on turning fossil fuels like oil and natural gas into fertilizer, which we then use to grow our crops. It takes tons and tons of diesel to feed one American for a year. A ton of nitrogen fertilizer takes huge amounts of water and oil and then releases dangerous greenhouse gas emissions. So in the Soil Association, we're working to try and get agriculture in developed countries back onto a course where we use the sun's energy to grow our crops. In many parts of the world, that is what happens now. And a great danger for the planet is that countries in the southern hemisphere, in the east, will try and follow Western agriculture and become dependent on chemical inputs and oil-based fertilizer, just as that oil gets more and more expensive and scarcer and scarcer. So the key, I think, in looking at agriculture all over the world, and the UN Food and Agriculture Organization is working on this, many UN agencies for development are also working on it. We have to feed ourselves using the sun's energy that's shining on us now, not the sun's energy that created coal and oil hundreds of thousands of years ago, because that's not sustainable. And that form of agriculture can easily feed the planet, and it can feed the planet even if population grows as predicted, depending on what we eat. In my country, in the UK, people eat very large quantities of meat, and in America, even more, of course. And in other European countries, Germany, very heavy meat eaters. That meat is produced from cereals, grains and pulses, crops like soya. In the UK, we use fodder peas and beans to feed animals protein to make them grow quickly. It's incredibly inefficient. We put hundreds of calories into chickens and cows to get one or two calories out for people to eat. So that's got to stop. We can't afford that sort of wasteful agriculture, nor the sort of wasteful agriculture which can leave half a crop on a farm because the carrots aren't the right shape, another problem we have in the West. And then we've released great quantities of cereals and pulses, grains for humans to eat rather than animals. So there is a way we can feed the world. We can do it using the sun's energy, using fertility put into the ground with crops that build nitrogen, and we can do it without destroying the planet. But we have to get a move on and start making these changes now. We appreciate Lord Peter Melcher for his substantive message. Up next, we have Mr. Yanagisawa, President of Japan-Mongolia Goodwill Association. Let's welcome his videotaped message. 地球環境問題で大変な問題になっております。そして環境問題は一人一人が自分の足元からやらないとダメだと思っております。特に自然環境を大切にしなければなりません。 日本モンゴル親善協会は15年計画で第一に植林ということで大草原に植林事業を始めて今年5年目を迎えました。今までモンゴルで 10万本近く植林をしてまいりました。
厳しい草原の中で、モンゴルの友人と皆さんと植林事業を行っております。いずれにせよ環境問題に全力を挙げて頑張ってまいります。世界の温暖化問題がウランバートルで行われるという会議について成功と皆さんに対する感謝を申し上げたいと思います。自然環境問題について自然を大切にするためには一人一人が一本ずつ植林をするということを願っております。この度モンゴルで世界温暖化会議が行われることについて皆さんに心から実のある会議であり皆さんに心から感謝を申し上げます。ありがとうございました。Thank you, Mr. Yanagisawa, for your hospitable greeting. Today, there are so many prominent guests in this audience, but due to the timing, we cannot mention all of you, but we would like to mention some of those who have graced us with your presence. Ms. Javtsma, Ex-Auditor General, National Audit Office. Mr. Lunda Jansung, a Member of Parliament. Mr. Narunghu, Member of Parliament, Mr. Cholumbab, Member of Parliament, and Mr. Tirbishtawak, Member of Parliament. Thank you for being here today. Next, let's watch a brief video that shows how climate is changing in the world and Mongolia due to the global warming. Our first guest speaker is Professor Bald, Doctor of Biological Science and Professor at the Mongolian Korean Technical College. He will be presenting a paper on the impact of global warming in Mongolia. Welcome, Professor Bald. Uh,
Эрхэм үндэд төгс гэгэрсэн их багш Чинхай. Эрхэм үндэд ноёд хатагтай нара. Төв Азийн эрсдэс уур амьсгалтай ой тайг тал хээр говьсөл хосолсон 566,570 км нутаг бүхий Монгол орны Ургамал амьтны аймгийн биолог, экологийн өргөн сар хүрээтэй судалгааг 1970 оны үеэс эхлэн сүүлийн 30 гаруй жилийн хугацаанд Монгол Улсын хамтарсан биологийн ижвэрэн экспедицийн хүрээнд зохион явуулж ирсэн билээ. Монгол Улсын хамтарсан биологийн экспедицийн судалгааны бүрэлдэхүүнд Монгол Улсын шинжилх ухааны академийн ботаникийн хүрээлэн, ерөнхийва сорилын биологийн хүрээлэн, геоэкологийн хүрээлэн, газар зүйн хүрээлэн, Оросын холбооны улсын шинжилх ухааны академийн Север зүйн эколог эволюцийн асуудлын хүрээлэн, Камаровын ботаникийн хүрээлэн, газар зүйн хүрээлэн, амьтан судлалын хүрээлэн, Ломоносовын Москвагийн улсын их сургууль зэрэг эрдэм шинжилгээний нэр хүндтэй байгууллагуудын олон арван шилдэг эрдэмтэн судлаачид ажиллаж ирлээ. Эдгээр эрдэмтэн судлаачид биологи, экологийн мониторингийн судалгааны үндсэн дээр дэлхийн дулаарл ба малын тоо толгойн хэтөсөлт олон арван жилээр бэлчээрийн даацыг хэтрүүлэн ашиглаж ирсэнтэй шууд холбоотойгоор Монгол орны байгалийн үндсэн төрхийг тодорхойлдог сав шим ертөнцид биобүтээмжийн үлэмж дурвитал явагдаж цөлжилтөнд хэдийнэ нэрвэгснийг тогтоосон байна. Цөлжилт нь элис, элисний нүүдэлтэй холбоотой өнгөц ойлголт бишээ. Энэ нь нэгдсэн үндэсний байгууллагын хүрээлэн байгаа орчны хөтөлбөр цөлжилттэй тэмцэх конвенцэд тодорхойлсноор уур амьсгалын өөрчлөлт ба хүний үйл ажиллагааны нөлөөгөөр газрын буюу хөрс, ус, ургамалжилтыг бүхэлд нь хамарсан биобүтээмжит системийн дөрөлтөл болохыг хэлж байгаа юм а. Энэ утгаараа 2002 оны Йоханнесбургийн тунхаглал нь цөлжилтөнд нэрвэгдсэн 120 орноос Монгол орн нэн хүчтэй цөлжиж байгаа 11 орны таанд орсныг зарлсан билээ. Монгол орны ургамлын нөмөргийн төлөв байдал 20-р зууны дунд үеийн хүртэл дөрөлтөлд харьцангуй бага өртсөн шалтгаан нь ус, ургамал судлаач эрдэмтэн Чагни 1970 оны дунд үед Монгол орны талхэрийн ургамал нөмөргийн 30% нь бэлчээрийн талхагдалд ямар нэг хэмжээгээр өртсөнийг анх судалж тогтоосон билээ. Одоо та бүхэнд Монгол орны төвийн бүсэд орших харьцангуй өндөр үржил шимтэд тооцогдож байсан хээрийн экосистемийн төлөв байдлыг дэлхийн дулаарл, хуурайшил, малын тоо толгойн хэтөсөлд хэрхэн дөрөйтүүлж ирснийг шинжлэх ухааны баримтаар танилцуулъя. 1970-2007 онд хуурай хээрийн бүсэд хурд үндэсний жилийн дундаж 236 мм-ээс 106 мм хүртэл багасч агаарын температурын жилийн дундаж хасах тэг үхэл 1.3 хэмээс нэмэх тэг үхэл 1.3 хэм хүртэл нэмэгдэж ирсэн байна. Бэлчээрийн сэлгээгүй даац хэтрүүлэн он удаан жил бэлчээрт ашигласны улмаас 30 жилийн дараа энэ бүлгэмдэл өөрчлөгдөж харган өвхий, түнг, аг, хазаар өвсд бүлгэмдлэр солигдох хүртлээр дөрөйтжээ. Тухайлбал түнг, аг, хазаар өвсд бүлгэмдэлд нийт ургамлын ургац 10 дахин буурч бүрхэц сэргэж 3 дахин багаснаар цөлийн хээрийн ургамлын бүлгэмдэлтэй ойролцоо болсон байна. Хээрийн ургамлжилтад чухал ач холбогдол үүрэгтэй зөнхөлөх зүйлүүдийн тоо хэмжээ цөөрснөөс бүлгэмдлийн дөрөйтлийг илэрхийлдэг зэргэн, оршавг, луйл, шарилж, олширж тухайн савнутгийн 250-300 хавтгай дөрвөлжин километр нутаг орчныг хамран ургах болжээ. Мөн 2000-2007 онд дараалан тохиолдсон гангажгийн үеэр
уртаргийн 105 градус 54 минутаас эхлэн дорн зүгт үргэлжлэх 300 хавтгай дөрвөлжин километр нутагт бэлчээрийн даац хэтэрснээс үүдэж мал амьтан огт иддэггүй алкалоидын өндөр агууламжтай хятангар, зэлэн хор, агширган, манчин, лантан зэрэг хортой ургамал үхий экосистемүүд бий болсон байна. Өрдөмөн огт илэрч байгаагүй гажуцгадл тухайлбал ургамалын нөхөн үржихүйн эрхтний бүтцийн нано төвшөнд хувьсал өөрчлөлт явагсанаас ургамал давжаран жижигэрч экосистемийн биобүтээмжийг бүхэлд нь эрс муутгаж дурайтуулах боллоо. Зөвхөн уур амьсгалын дулаарлаас шалтгаалan зарим ургамал тухайлбал хялган таан зэрэг ургамлын өндөр болон жин 30-аас 40 жилийн өмнөхтэй харьцуулбал 2-оос 3 дахин багассан байна. Биологи экологийн ач холбогдлоор ингэж дурайтсан биоциноозод хоршин амьдрах олон зүйл амтний тоо толгой цөөрч тархацын нутаг хомигдож байршил үгүй болох сөрөг үр дагаврууд ердийн үзэгдэл болжээ. Нэг ялангуяа говьцөлийн хээрийн экосистемийн ургамалжилт нь малын тоо толгойн өсөлт, бэлчээрийн сэлгээгүй байнгын ашиглалт зэргээс болж үлэм хэмжээгээр талхагдлалд орж хулан, цагаан зээр, хар сүлд зээр, аргал, угалз, янгирийн тархац ихээхэн багасч амьдрах байршил орчин улам бүр хомсцоор ирсэн байна. Дэлхийн дулаарл түүнийг хөөргөдөж байдаг гол хүчин зүйлүүдийн нэг болох махны хэт хэрэглэн биосферийн тэнцвэрт байдлыг асар богино хугацаанд алдагдуулж эмзэг болгосноор идүүгээ хуурай болон далайн асар уудам, сав шим ертөнц, үхэмэл ертөнц болон хувирсаар байна. Энэ гамшигын хөгжлийн дүр зураг Монголыг тойрсонгүй. Тодорхой хэлбэл экологийн үндэслэл муутай концепц үхий мал аж ахуйн үйлдвэрлэлийн бодлого, байгаль орчны харлган бодлого, уур амьсгалын дулаарл хуурайшлын уршгаар Монгол оронд экологийн тэнцвэрт байдал нэгэнтээ алдагдаж байгалийн орчин тогтолцоо бүхэлдээ дорой итэн мөхөж байгаа нь бид бүхэнд ил байгаа билээ. Бидний буруутай үйл ажиллагаанаас болж амьтны аймагт зарим шавжийн зүйлийн тоо толгой байгалийн зохицуулалтгүй болж хэт олширсноос тухайлбал Сибирийн хөр хорхой, Өрөөсгөл хөр, Якобсоны төлөөр, Шинэсний шилмүүс хуулигч гэсэн дөрвөн зүйлийн шавж Монгол орны ойн 80% гэмтээж сүйтгэд байна. Цэвэр усны нөөц хуримтлал, гол мөрний усны тэжээлийн их болог, хөрсний хамгаалалт, нэн жухал ач холбогдолтой хэнтий хангай хөвсгөлийн ойн экосистемийн төлөв байдал ихээхэн дурайтаж тун эмзэг болоод байна. Сүүлийн 25 жилд дэлхийн дулаарл ба хуурайшлын шууд ба дам нөлөөгөөр гарсан ойн түмэрт 1.2 сая га талбайн ой устжээ. Мөн Оросын эрдэмтэн профессор Ярмишкогийн үдирдсэн ойн судалгааны баг хинти хангай уулсын түмэрт устж сүйдсэн навчит ойн экосистемд байгалийн аясаар ой нөхөн сэргэх ямар ч ирээдүйгүй болсныг тогтоожээ. 1971-с 1997 онд 2700 орчим түмэр гарч 14 сая га талбайн биологийн төрөл зүйл устсан байна. Хөвсгөл хангайн уулсын мөнгө цэвдэх төрс жилдээ хамгийн багадаа 2 см-ээр хайлж сууж байгаа нь Монгол орны ойн бүлэгмдлийг мөхөх гамшигт үзэгдэл мөн. Мөн хуурай уур амьсгалтай манай орны хувьд усны хуримтлал, усны гурмыг тогтворжуулах цэнгэг усны нөөц, олон голуудын усны тэжээлийн их уулаг болдог төдийгүй гоц ховор биологийн төрөл зүйлийн голомт нутг нь болдог үнэлж баршгүй ач холбогдолтой 14 хэв шимжийн намгийн экосистем нь эдүүгээ тус орны нийт нутаг дэвсгэрийн талбайн дөнгөж 1.7% эзэлж байна. Гэтэл гантай хуурай жилүүдэд эдгээр амин чухал ач холбогдолтой экосистемүүдийг малын бэлчээрт байнга ашиглаж байгаа нь намгийн экосистемүүдийг дорой итэл мөхөлд хүргэх
хүчин зүйл болоод байна. Сүүлийн 50 жилд Монголын нийт нутгийн жилийн дундаж температур ойролцоогоор 0.7 хэмээр нэмэгдэж, өндөр уулын мөнгө цас, мөсөнгөл, мөнгө цэвдгүүд хайлж байна. Улсын хэмжээнд 5128 гол горих тэмдэглэгдснээс 852 нь дасарч, шургаж, ширгсэн байна. Зөвхөн 1999-2002 оны хооронд 680 гол горих 760 нуур ширгэж алга болжээ. Монгол орны амар мөрний сав газар орших хошуу галууны зонгөлн зүсдэг 70 гаруй нууруудын 60% нь усны төвшөндөө 30-100% хүртэл багасч, зарим нь ширгэж үгүй болсон байна. Үүний улмаас жил бүр нүүдлэн ирж өндөглөн зүсдэг хошуу галууны популяцийн тоо толгой 2 илүү дахин багасч 40% дааш хүрэхээргүй болсон байна. Өнөөдрийн элтгэлд газрын хэвлийн баялаг Ойн болоод Амтан ургамлын аймгийн баялагийг хом хойрон ашиглаж сүйтгэж байгаа сэтгэл сэрдхийлгэм гамшигын тухай мэдээллийг дуусгасангүй. Хэдий тийм боловч дэлхийн дулаарл ба малын тоо толгойн хэт өсөлт нь Монгол орны тал хээрийн, ой тхээрийн, ойн, ус нуурын, намгийн экосистемүүдийг бүхэлд нь доройтлд хүргэж, нийт ургамлын нөмөргийн 80% далхагдалд оруулжээ. Эрхэм хүндэт ноёд татгатай нараа, эрхэм хүндэт зочдоо, өнөөдрийн илтгэлээ сууд эрдэмтэн Альберт Эйнштейний үгээр өндөрлөё. Хүмүүс ургамлын хүнс тэжээлд шилжин дэвшгээс илүүтэйгээр хүний эрүүл мэндийг тэтгэж, гариг дэлхийн амьдрал үргэлжлэн орших боломжийг нэмэгдүүлэх тийм зүйл байхгүй. Анхаарал тавьсанд баярлалаа. Thank you, Professor Bond. 680 rivers and 760 lakes have dried up over the past 3 years in Mongolia. Should we wait for more proof how critical of climate change the situation is? Thank you, Professor Bald. Before inviting our second guest speaker, let's share with you our next video of global warming and its impact around the world. Our second guest speaker is Dr. Ikhbat, Academic Secretary of the Mongolian University of Science and Technology, Doctor of Natural Science. He will deliver a paper on the scientific evidence of the impact of global warming. Please welcome Dr. Ikhbat. Эрхэм хүндэт төгсгөөс их багшчинхаа, эрхэм хүндэт ноё татгатай нараа. Өнөөдөр хүн төрөлхтний өмнө тулгараад байгаа хамгийн хүнд асуудал бол дэлхийн дулаарл юм. Аливаа нэг дайн эдийн засгийн хямралыг хүн ямар нэгэн хэлбэрээр даван туулж гарч чадна. Харин олон зуун мянга, олон сая жилийн туршид бүрэлдэн бий болсон байгаль экологийн тэнцвэрт байдал алдагдвал эргүүлж авах боломжгүй болох юм. Дэлхийн дулаарл улам нордс байгаа нь Америкийн нэгдсэн улсын сансар судлалын үндэсний төвийн уур амьсгалын мэрэгжилтэн Джейс Уоллийн 2007 оны 12 сард нийтлүүлсэн өгүүлэлээс тод харагдж байна. Уг өгүүлэлдээ 2012 оны зуны сүүл гэхэд хойд мөсн далаа бараг мөсгүй болох магадaltaа гэсэн таамаглал дэвшүүлсэн. Ийм байгаль экологийн огцон өөрчлөлт урд өмнө гарч байгаагүй. Дэлхийн дулаар ер нь юунаас болоод ингэж хурцж байна? Уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаар Засгийн газар хоорондын мэрэгжлийн хорооны 2007 онд нийтлсэн гаргасан үнэлгээний 4 дахь тайланд 20-р зууны дунд үеэс хойш дэлхийн дундаж температур өссөн гол шалтгаан бол хүний үйл ажиллагаанаас үүдэлтэй хөлөмжийн хий агуулмжийн ихсэлтээс шалтгаалсан маш өндөр магадaltaа гэж зохион байгуулсан байна. Дэлхийн дулаарлд нөлөөлж байгаа
гол хөдөлмжийн хийнүүд нүүс хүчлийн хийн нийт хөдөлмжийн хийн 76.7%, намгийн хий буюу метан 14.34%, азотын дутуу эсэл 7.9%, фторт нүүрс ус төрөгчийн хийнүүд 1.1% тус тус эзэлж байна. Агаар мандалд хөдөлмжийн хий агуулмж өөрчлөлт 2% зүйл нь хөдөлмжийн ялгаруулалтын хэмжээ, хоёрт хөдөлмжийн шингээлтийн хэмжээ. Хөдөлмжийн ялгаруулалтын 25.9% нь эрчим хүчний салбар цахилгаан станцуудаас, 19.4% нь аж үйлдвэрийн салбараас, 17.4% нь ой модны салбар буюу ой мод устгаж байгаатай холбоотой, 13.5% нь хөдөө аж ахуйн салбараас, 13.1% нь тээврийн салбараас, 7.9% нь барилгын салбараас, 2.3% нь хог хаягдлын цэвэрлэх байгууллагаас ялгарч байна. Агаар мандалд байгаа хөдөлмжийн шингээгч нь ой мод, өв сурмал, хөрс, далайн ус гэсэн юм гол юм шингээгчд байна. Англи эрдэмтэн Риагийн судалгаагаар ой мод, өв сурмалд 450-650 тэрбум тонн нүүрс төрөгч хөрөмтлөгдөж байдаг. Зөвнөөс 80% нь ой модонд оногдож байна. Ой мод өвд сурмал нь жилдээ 60 тэрбум тонн нүүрс төрөгчийг агаар мандлаас шингээж авах боломжтой юм аа. Амун газрын хөрсөнд ойролцоогоор 1.5 тэрлион тонн нүүрс төрөгч агуулагдж байна. Талаа усан жилдээ 90 тэрбум тонн нүүрс төрөгчийг шингээж 88 тэрбум тонн нүүрс төрөгчийг ялгаруулдаг. Энэхүү зөрүү бол 2 тэрбум тонн нүүрс төрөгчийг жил бүр агаар мандлаас өөртөө шингээж байна гэсэн үг юм. Талаа усан дагуулагдж байгаа нийт нүүрс төрөгчийн хэмжээ 38 тэрлион тонн байдаг. Дэлхийн үлэмжийн хий ялгаралт нь аж үйлдвэрлэлийн өмнөх үеэс хойш тогтмол өссөн ба 70-2004 оны хооронд 70% нэмэгдсэн байна. Үүнээс нүүрс хүчлийн хий ялгаралт 80%. Үүнээний гол шалтгаан бол ялгарч байгаа хүлэмжийн хий хэмжээ ихсэж, ой мод өв сурмал далайн усны шингээж буй хэмжээ буурч байгаатай холбоотой юм. Дэлхийн дулаарлыг агаарын болон далайн дундаж температур тогтмол нэмэгдэж байгаагаас, цаас мөс өргөн хүрээтэй хайлж байгаагаас, далайн дундаж түвшин нэмэгдэж байгаагаас тод харж болно. 1906-аас 2005 оны хооронд агаарын дундаж температур 0.74%-аар, харин Монголд 1940-6 оны хооронд 1.94°C-аар тус тус нэмэгдсэн байна. Далайн дундаж төвшин 93-2003 оны хооронд жилд 3.1 мм нэмэгдэх болсон. Дэлхийн цаас мөсөн мөрхүүлийн хэмжээ багасч 1970-78 оноос хойш хийж ирсэн сансрын судалгаагаар хойд мөсөн далайн мөсөн мөрхүүлийн хэмжээ 10 жил тутамд 2.7%, зундаа 7.8% багасч байна. Шид халалт ган ачиг болох нь ихссэн ба түүгэн тэмдэглэгдсэн хамгийн халуун 10 он сүүлийн 14 жил тэмдэглэгдсэн байна. Ойн төмөрийн тоо хэмжээ хамрах хүрээ нэмэгдэж өөнтэй холбоотой агаарын хөлөмжийн хий хэмжээгээр гарч хөлөмжийн хийг шингээгчийн хэмжээ багассаар байна. Энэ нь дэлхийн дулаарлыг хурдсаж байгаа хүчин зүйлийн нэг юм. Далайн шуур, үер усны аюул нэмэгдэж, эдийн засаг хүний амьдралд учруулах хохирол улам бүр нэмэгдсээр. Жишээ нь 2005 онд Америкийн нэгдсэн улс болсон Катрина далайн хар салхины улмаас 1836 хүн ам өрөвдөж, тус улсын эдийн засагт 81.2 тэрбум Америк долларын хохирол гарсан байна. 2008 оны 1 сарын 28-нд болсон Давосын эдийн засгийн дээд хэмжээний уулзалтын нээлтэнд Ноён Пачаурагийн хэлснээр дэлхийн эдийн засаг 1960 оны үед байгалийн гамшигаас болж 75.5 тэрбум Америк долларын хохирол амссан бол энэ тоо 90-ад оны үед 659.9 тэрбум доллар болтлоо өссөн байна. 1980-2004 оны хооронд дэлхийн эдийн засагт цаг агаарын үзэгдлээс болж 1.4 тэрбум Америк долларын хохирол гарсан.
бид нас шийдвэрлэх ямар арга замууд байна? Өнөөдөр дэлхийн улс орнууд дэлхийн дулаарлалт тулгунтсан асуудал мөн гэдгийг ойлгож, Киотогийн протоколыг дэмжин ажиллаж, өөрийн орны хүлэмжийн хийг бууруулах зорилгоор сэргээхт эрчим хүч ашиглах техник технологиг боловсруулгуу болгох, эрчим хүч зам тээвэр барилгын салбарт хэмнэлттэй техник технологи нэвтрүүлэх, хой хамгаалах, хойжуулах гэх мэт ажлуудыг гүйцэтгэж байна. Гэсэн хэдий ч дэлхийн дулаарлал улам хурдтай өрнсөөр эргэлт буцалтгүй зэрэгтэй тун ойрхон ирээд байна. Бид хугацаа их алдаж байна. Дэлхийн дулаарлын шатлагааныг судлаад үзэхэд хөндөлтөнд их хэмжээний хөрөнгө оруулалт шаардахгүйгээр дэлхийн дулаарлыг ойрын хугацаанд зогсоох боломж байна. А энэ нь махны хэрэглээг эрс багасгах. Махны хэд хэрэглээ дараах байдлаар дэлхийн дулаарлалд нөлөөлж байна. Нэгдүгээрт, мах үйлдвэрлэлийн улмаас хүлэмжийн хийх шингээгчийн хэмжээ эрс буурч, өнөөдөр дэлхийн уушиг болсон ширэнгэн ой ихэнхийг үйлдвэрчсэн мал аж ахуй хөгжүүлэх зорилгоор устгаж байна. Жишээ нь Амазоны ширэнгэн ой 70% үхрийн бэлчээр малын тэжээл болох зорилгоор устгасан. Өнөөдөр 1 минутанд 7 хулимгийн талбайтай тэнцэх хэмжээний ойн талбайг махны үйлдвэрлэлд зориулж байна. Дэлхийн хуурай газрын талыг өрхөж байсан ойгоос одоо дөнгөж 4-1 нь үлдсэн. Асуудал бол бид ийм байдлаар хүлэмжийн хийг бууруулагчийн устгаад зогсоогүй. Энэ модгүй болсон устсан талбайгаас асар хэмжээний хүлэмжээ хий ялгаран гарч байна. Газрын хөрсөнд 1.5 тэрлион тонн үрсүрэгч агуулагдчих байдаг тухай дээр дурдсан. Хоймод ногоон бүрхвчийг устгасан тохиолдолд энэхүү нүүрсүрэгч хүлэмжийн хий болон агаар мандал гарч ирдэг. Устсан ойн талбайгаас гарч байгаа хүлэмжийн хий хэмжээ дэлхийн нийт хүлэмжийн хий 17.3% тэнцэх хүлэмжийг ялгаруулж байна. Энэ нь дэлхийн нийт тээврийн хэрэгслээс гарч байгаа хүлэмжийн хийнээс 4.3% илүү байна. Өөрөөр хэлбэл энэхүү 17.3% нь махны үйлдвэрлэлтэй холбоотой юм. Хоёрдугаарт, мал аж ахуйн салбар дэлхийн 5 том хүлэмжийн хий ялгаруулагчийн нэг юм. Хөдөө аж ахуйн салбараас нийт хүлэмжийн хий 13.5% ялгардаг ба үүний 80% нь мал аж ахуйгаас гардаг байна. Нийт метаны 37%, нийт азотын дутуу ислийн 65% мах үйлдвэрлэлтэй холбоотой ялгардаг. Махны үйлдвэрлэлийг багасгах чадвал энэ хэмжээгээр бас хүлэмжийг бууруулах боломжтой. 3-дугаар, дэлхийн хуурай газрын 30% хөдөө аж ахуйн зориулалттай талбайн 70% нь мах үйлдвэрийн зориулалтаар ашиглагдж байна. Үүнтэй холбоотой хөрс илэгдэж, малын бэлчээрийн нилээд хувь нь талхлагдж, доройтолд орсон байна. Энэ нь цөлжилтийг хурдсах нэг хүчин зүйл юм. Мал аж ахуйтай холбоотой цөлжилтийн улмаас жилд 100 сая тонн нүүрс хүчлийн хий ялгарч байна. Махны хэрэглээтэй холбоотой тээврийн зардал эрчим хүчний хэрэглээ өндөр байна. 2007 онд ихэд дэлхийн хэмжээнд 275 сая тонн мах үйлдвэрлэж хэрэгэлсэн. 2050 он гэхэд махны үйлдвэрлэл 2 дахин нэмэгдэх хандлагатай байна. 2075 сая тонн махыг хөлдөөж хэрэглэгчид хүргэхэд зарцуулагдах эрчим хүч тээврийн зардал асар өндөр гарна. Махны хэрэглээ эрс багасвал Австрали улсын хоньны мах, Аргентин, Бразил улсын үхрийн махыг дэлхий тойруулан тээвэрлэх шаардлагагүй болно. 275 сая тонн махыг боловсруулах шанахад их хэмжээний цахилгаан шаардагдана. Мөн тэдийн хэмжээгээр хүлэмжийн хий ялгарна. Махтай хоол хийхэд ургамлын гаралтай хүнсний бүтээгдэхүүнээр хоол хийснээс 16 дахин их эрчим хүч зарцуулагддаг. Энэ хэмжээний эрчим хүч мөн хэмнэгдэнэ. 1 кг мах үйлдвэрлэхэд гарах хүлэмжийн хий хэмжээ Европын дунд оврын суудлын машинаар 250 км явхад ялгарх хүлэмжийн хийдэд тэнцүү байна гэсэн судалгаа гарсан. Түүнээс гадна мах үйлдвэрлэлд зориулж байгалийн ихээхэн нөөц баялагийг зарцуулж байна. Мах үйлдвэрлэлд цэвэр усны 70%, дэлхийн үр тарианы 36% буурцгт ургамлын 74%-ийг бордоо олгон хэрглэж байна. Махны хэд хэрэглээ байгаль орчинд муугаар нөлөөлөж зогсохгүй, хүний эрүүл мэндэд муугаар нөлөөлж байна. Жишээ нь мах хийдснээс болж хүн зүрх судасны өвчин, хор тавдар, чихрийн шижин, хэд таргалал гих мэт олон өвчнөр өвчилж,
олон хүн өвчний улмаас нас барах мөн эмчилгээний дэлхийн хэмжээнд олон тэрбум доллар зарцуулж байна. Энэ бүгдээс бид бүхэнд юу харагдаж байна? Дэлхийн хүндрэлтэн махны гэрглээг эрс багасгахнаар дэлхийн долларыг энгийн аргаар цаг алдалгүй зогсоох боломжтойгоос гадна өөрсдийн эрүүл мэндийг сайжруулах хамгаалах ийм давхар давуу талтай маа. Монголчууд бид нарын дэлхийн долларыг зогсоохт ер нь юу хийж болох вэ? Монгол орон хүлэмжийн хий ялгаруултаараа дэлхийн бусад оронтой харьцуулахад баг боловч дэлхийн долларын нөлөө Монгол орныг тойрохгүй. Монголчууд бид дэлхийн долларыг зогсоод хувь нэмрээ оруулахын тулд дараах зүйлийг хийх хэрэгтэй байна. Нэгдүгээр, Монголын уламжлалт ёс заншлыг сэргээх. Монгол хүн байгаль дэлхийгээ шүтэж, буян гишгийг нь хүртэж, хуулаас гол морин хөрсөө бохирдуулах ой сүтгийг цээрлдэг байсан. Зах зээлд орсноос хойш эд мөнгөний ойноос хөөцөлдөж, байгаль орчныг их хэмжээгээр бохирдуулж, материалыг хэрэглээ идэх ухаа эрхэмлдэг болсон. Энэ байдлыг өөрчлөх шаардлагатай байна. Хоёрдугаарт, махны гэрглээг эрс оосгох. Энэ бол монгол хүний хувьд хүнд асуудал биш. Эртний монголчууд малаа хайрлаж, цагаан эдээгээ дээдлж, дулааны үлрэлд дан ганц цагаан эдээгээр хоолддог байсан. Цагаан сарын баяраа мөн цагаан эдээ засаж тэмдэглэдэг уламжлалтаа. Их мэт олон жишээг бас дурдж болно. Хүнсний ногооны хүртээмжийг нэмэгдүүлэх, дотоодын хэрэгцээгээ хангадаг болох тийм зорилттай ажиллах хэрэгтэй. Дөрөвт нь ойжуулах, зүлэгжүүлэх, ажилд хөрөнгө хүн хүч төвлөрүүлж ажлын байрыг бас бий болгох хэрэгтэй. Тавд нь сэргээгт хэрчим хүчийг хэрэглээг нэмэгдүүлэх. Зураад нь өдөр тутмын үрлэгэн хэрэглээг бас багасгах. Энэ бол бас байгаль орчинд хэрэгтэй. Толоод нь өвөг дээдсийнхээ оюуны агуу үеийг судалж суралцах амьдрал хэрэгжүүлэх. 8-д 5 хүн бүр байгаль хамгаалагч байх гэсэн. Энэ бол бидний хийж болох зүйлүүдийн зарим хэсэг. Ингээд их дэлхийг аврахын тулд, эрүүл мэндийн хамгаалахын тулд, хойч үедээ амьдрах орчин үлдээхийн тулд махны хэрэглээг эрс басах цай. Анхаарал тавьсанд баярлалаа. Thank you, Dr. Inghbot, for describing us the major consequences and effects of global warming. I hope everyone watching this would be heroic enough to change their diet in order to save the world. Now, let's share with you a brief video showing how world leaders are responding to the urgency of global warming. It's late. It's time to decide. I'm quite confident that you will make choice wisely. In addressing global warming issues, the scientists have made it quite clear. Climate change as a self-inflicted wound, if you like, can wipe out the very bigger assets. We have a climate crisis that is a planetary emergency. We are so close to the red line that perhaps we may wake up tomorrow and find that there's nothing to save after all. We have reached a point where we have a real emergency. The message should be clear. Climate change must take its place along those threats like conflict, poverty. Climate change is responsible for conflicts that can only deepen in the future if we don't act as soon as possible. It's the only thing that I believe has the power to fundamentally end the march of civilization as we know it. You will have a catastrophe added to another catastrophe. Climate change means catastrophic environment weather. Like wildfires and devastation. Rising sea levels. Rising food prices. To the spread of disease. If the future of the world depended on me, what would I do? The North Polar ice cap is melting so fast. But what
seems to me to be important is that some of the effects we are witnessing now are happening twice as fast as scientists were predicting just 5 years ago. A report issued earlier this year by the UN Intergovernmental Panel on Climate Change concluded both that global temperatures are rising, that this is caused largely by human activities. And if you look at the fourth assessment report of the IPCC, we've assessed several stabilization scenarios. In 2010, there could already be as many as 50 million environmentally displaced persons due to climate change, desertification, and deforestation. Experts tell us that the situation underlying the crisis is not a temporary one. And it's getting more and more difficult every day. And there's no guarantee that human civilization can survive. The doomsday clock of climate change is ticking ever faster towards midnight. We are simply not reacting quickly enough. Do we need to move faster to answer the question? Yes, we do, because we have less time than we thought we had. So climate change is obviously going to have a major negative impact. The scale and the pace of environmental change at the beginning of the 21st century are a serious wake-up call to us as human beings on this planet. We know without a doubt that global warming is a reality, and the question today is not is it happening and not is it bad, but what are we going to do about it? We are all part of the problem of global warming. Let us all be part of the solution. The challenge you face is to prove to people that you are serious about adaptation to the unavoidable. Meat production and consumption is hugely intensive in terms of carbon dioxide emissions. More than all cars, trucks and ships added together. Unless we change our food choices, nothing else matters, because it is meat that is destroying most of our forests. It's meat that pollutes the waters. It is meat that is creating disease, which leads to all our money being diverted to hospitals. So it's the first choice for anybody who wants to save the Earth. The food we eat and how it's grown and the kind of food we eat matters a lot. Everything comes with an environmental price, beef production in particular. We consume far too much meat in this world. The stairs where the climate problem is, our meat consumption. Something that's harmful even for human health. I do eat a lot of vegetarian meals. I think that's something we can all do. That's one of the easiest ways that we can make an immediate and quite substantial impact. There are some wonderful environmental benefits in terms of, you know, taking a couple of steps lower down the food chain. And the choice we face is a really simple one, actually. Just for one day, or more than that, become a vegetarian. Let us approach climate change not simply as a looming future threat, but as a present opportunity to work together. The time for action is now. What can the government do to help? What can you do to help? How can we do this together? And it's about what we do from this point on and this point forward. Individuals can take action. We have to play our part. And as individuals, through the choices we make, the purchases we make. If we once understand this and take the necessary actions, then we actually have a much better situation. And if you eat less meat, you will be healthier, and so would the planet. Then there's some kind of realization of individual responsibility to take care of this planet. Our generation has inherited an incredibly beautiful world, and it's really in our hands whether our children inherit the same world. That is our duty, so that our children can have a decent quality of life on this planet. We cannot be anything less than courageous and revolutionary in our approach to tackling climate change. It's a win-win situation if you eat less meat. Living in harmony with the natural world is the only way for the future. 6 billion people, one planet, one chance to get it right. Big wedge, go green and save our planet. Yes, we are all part of the problem, so let us be part of the solution.
Our next guest speaker is Dr. Chenghe, Ambassador Extraordinary and Plenipotentiary, Doctor of History. He has recently been serving as a member of United Nations Educational, Scientific, and Cultural Organization Executive Board. Dr. Chenghe will discuss with us how our world leaders are reacting to the issues of global warming. Welcome, Dr. Chenghe. Esteemed participants of this international conference, ladies and gentlemen, distinguished Master Chenghe, I should like to thank the organizers of this international conference, namely Master Chenghe International Association, its Mongolia Center, and the supporters, the Standing Committee of Mongolian Parliament for Environment and Nature, and Ministry of Natural Environment and Tourism, Ministry of Health and Public Care, and also Mongolian University of Science and Technology. The presentation just preceded clearly demonstrates that the world leaders attach utmost attention to this topical issue of global warming and climate change. I say that we are organizing the Ulaanbaatar International Conference at the right time because this conference coincides in time with the World Economic Summit, which starts today in Davos, Switzerland. The two topical issues they are going to discuss in Davos meeting are world financial crisis, the global warming and climate change. So, as you can see, our conference also coincides an agenda item with the Davos Summit. Item number two is the only item on the agenda of our conference. To my understanding, the reasons behind these two phenomena might be the same. So there is direct interconnection between these two problems. The major categories of participants from around the world, including 219 public figures, 40 heads of state and government, 60 cabinet members, 30 heads of senior officials of international organizations, and many ambassadors are taking part in the Davos meeting. So I think it clearly shows that the global warming and climate change has become the number one issue and challenge for the world leaders, for the entire world community. His Excellency Mr. Nambar Angkhbayar, President of Mongolia, is now in Davos. Exactly 8 years ago, I had the privilege to accompany Mr. Angkhbayar, then Prime Minister of Mongolia, when he first attended the Davos meeting in January 2001. So I did observe how the world leaders pay attention to this pressing problem, among other items. But it has been 8 years ago. Now the issue of global warming has become a topical agenda for all leaders. Among the VIPs of Davos Economic Summit meeting, we see His Excellency Al Gore, Nobel Peace Prize winner, distinguished former Vice President of the United States of America. I think everyone will admit that Honorable Al Gore is the top expert on the issue of global warming. On one occasion, Honorable Al Gore told me, the way of life most Mongolians lead is very much environmentally friendly. When I tried to say that we need more advancement in progress, he kindly advised me, saying careful choice of right technology and careful choice of right attitude is instrumental. There are many wonderful cases that world leaders pay utmost attention
to the pressing issue of global warming and climate change. For example, the new United States President Barack Obama selected as his cabinet member and Secretary of Energy Dr. Stephen Chu. The Nobel Prize winner is a well-known scientist. This clearly means a lot, I think. Now, there is no need to explain that urgent actions are required to stop or reduce the use of fossil fuels. The United Kingdom Prime Minister Gordon Brown is popular for his support in commissioning our report called Food Matters Towards a Strategy for the 21st Century that encourages British citizens to eat less meat in order to curb greenhouse gas emissions. An important international work is currently underway by Jens Hall, Swedish member of European Parliament, the Swiss Union for Vegetarianism, and the European Vegetarian Animal News Alliance. They had drafted a petition for the United Nations to promote the vegetarian diet as a means to end world hunger, curb global warming, and solve other dilemmas we currently face. The Food versus Feed petition will be closed on April 22, 2009, and then delivered to the United Nations Secretary General Ban Ki-moon on Earth Day, that is April 22nd. It is an appeal to the United Nations and all its agencies, as well as all citizens of the world, to consider an alternative and very powerful solution towards global starvation. The logical and compassionate plant-based diet, right now there is more than enough crop production in the world to feed the entire human population. However, according to the report from the United Nations Food and Agriculture Organization on September 18, 2008, rising prices have plunged an additional 75 million people below the hunger threshold, bringing the estimated number of undernourished people worldwide to 900 million. In India, Ms. Pratibha Patil is first female president of India, but also Her Excellency is a vegetarian. No doubt that such leaders will make a great difference for the sake of our world. Another great vegetarian president was Dr. Janez Drnovšek of Slovenia. He made valuable contribution to better understanding of the urgent issue, global warming and climate change, its direct connection with vegetarian diet. I am confident that other speakers who have already convinced, and some is going to convince you about the intrinsic connection of global warming and the need for a vegetarian diet. The world spiritual leaders like Dalai Lama, Roman Pope Benedict, and Supreme Master Qinghai make the same conclusion that behind the world financial crisis, as well as behind the global warming, there is hidden the same lack of spirituality and ethical degradation, and this surely deserves attention. Around 75% of business leaders, drawn principally from the Davos Forum's members, 1,000 of the foremost companies from around the world, and more than 1,000 CEOs and chairpersons from the world's leading companies are participating in the Davos Forum this year, which I have mentioned before. If these business leaders of the world gathered together with many world political leaders, accept the above said plain truth
expressed by the intellectual and spiritual leaders, then a great change will occur to better the life for millions and to save the world in many ways. I would like to remind you of a great word of Mahatma Gandhi: be the change you want to see in the world. Yes, we need change, change of our thinking, perception, attitude, especially vis-a-vis global warming and climate change. I think we have to accept that the main reasons for disastrous global warming and climate change are the human activities spoiling the nature and environment. In this respect, in referring the agenda of our conference, we do appreciate the tremendous work carried out worldwide by the sponsor of the Ulaanbaatar Conference, namely the Supreme Master Qinghai International Association. This international NGO has made a big difference to drawing the attention of the world public on the urgent issue of global warming and climate change. I have in mind many other international conferences of this kind. I am confident that through the concerted actions of world leaders, regardless of being political, business, or spiritual, being in Asia, Europe, Africa, or in America, through their changed attitude and comprehension, the global warming and climate change can be stopped, if not fully, at least partially, if not globally, at least regionally. We badly need your support and understanding. We badly need your participation. I thank you very much. Be the change that you want to see in the world. How wisely said. Thank you very much, Dr. Chanhar, for highlighting the concerns of our world leaders. I would like to challenge everyone in the audience and our television viewers from throughout the world to be the change for your better world. Next, we have a short video regarding our final presentation. Last but not least, we invite back to the stage our guest speaker, Professor Slavka, doctor in technical science. He will now present his paper regarding the link between global warming and diet. Please welcome Professor Slavka. Эрхэм хүндэт төгсгөгэрсэх өгсөн хай ноёд хатгтай нара. Дэлхийн дулааралд хүний үйл ажиллагаа зөнгөлөх нөлөөтэйг судлаачид нэгэнт хүлэн зөвшөөрөд байна. Хүний үйл ажиллагаа гэдэгт бие хэл сэтгэлийн үйл хамаарах бөгөөд эдгээр үйлдэлийг нэгмөр зохицуулчих
шинжлэх ухааны онол хөл одоогор үгүй. Эргэцийн хүрээнд багахан хэсгийг нь зохицуулах гэж оролдож байна. Ийм явцгүй байдал нь хүн төрөлхтөнд нүүрлээд байгаа аюул гамшигын үндсэн шалтгаан юм а. Хүн яагаад байгалийн шинжлэх ухааны хуулиас гадуур явчихад хүрээвэ? Профессор Сүхбаатар гэр бүлийн математик загвар бүтээлээр хүмүүний эцэгхээс өвлөж болох зүйлийн дээд хэмжээг 41% гэж тогтоосон байна. Ингэснээр хүнийг бүрэн бүтэн төлөөлнө гэж шинжлэх ухааны үзэж байсан физик бүхий маань хүн хэмээх ойлголтын ердөө 41 хүртэл хувийг эзлэхийг бид одоо хэлж чадах боллоо. Үлдсэн 60 гаруй хувь нь юу байж таарах вэ? Энэ бол орчин үеийн шинжлэх ухааны шоолдрлож орхисон зүйл болох ухамсар юм аа. Тэгэхээр хүний хөгжлийг физик биеийн болон ухамсарын гэсэн хоёр үе шаттай авч үзэхээс өөр аргагүй төрөөд байна. Физик бие нь хүний 41 хүртэл хувийг эзэлж эс удамшлын хуулиар зохицно гэвэл ухамсар нь харин энерги болон термодинамикийн хуулинд захирагдана. Учир нь ухамсар бол энерги юм. Хүн өөрийн 60 гаруй хувь болох ухамсар бие буюу энерги биеийг олж авснаар одоо л арай нэг захирагдах хуультай болж байгаа юм а. Бодол санаа нь физик биеийн генератор буюу энергийн үүс гүр, энергийн хангамжийн систем юм гэвэл ухамсар бол хүний хөдөлгөгч хүчин бөгөөд оргүй хоосноос бий болохгүй, устж үгүй болохгүй мөнх зөвхөн нэг хэлбэрээс нөгөөд хуурчилж ийн гэсэн термодинамикийн нэгдүгээр хуулинд сахирагдах хүмүүний цөм энергийн тухай ойлголт болж таарч байна. Энэхүү энергийг ухамсар буюу сүнс гинэ. Эрийн бэлгийн эсхийг л хүн гэж ойлгоод одоогийн мэдлэгт орс сохт утж байгаа чухам хүү тэр нэн эрхэм зүйл болох ухамсар буюу энергийг хүний ойлголтод нэмж авч үзснээр хүмүүн бид бүрэн бүтэн болох юм аа. Ингээд хүмүүн танд өнөөдрөөс эхлэн бүрэн бүтэн болсны чинь төлөө, өөрөөр хэлбэл зөв явах зам мөртэй болсны чинь төлөө баяр хүргэе. Та зөвхөн генээс бас энергиэс үүсэлтэй. Таны 60 гаруй хувийг энергизлэх тул та устж үгүй болохгүй мөнх. Одоо харин энергийн шилжилтийг хэрхэн хийхийг мэдвэл та чухам хүү зөв замаар зам нах болно. Энергийн шилжилт хувирал нь таны 9.6 сая км хальстай тэнцэх тархины багтаамжинд бие хэл сэтгэлийн үйлэрт нь хийгдсэн цахилгаан соронзон бичлэгээс хамаарна. Энэхүү бичлэг нь дээрх хуулийн устж үгүй болохгүй гэсэн заалтанд хамаарах тул сайн бичлэгтэй нэгэнд айх зовлон гэж огт үгүй юм а. Харин уухан бичлэг хийсэн нэгэн үүнийг энэрл нэгүсэл, өглөг буян, сайн үйл, бусдад үйлчлэх, эс хүсэх, эс шунах гэрчлэн эргүү энерги буюу эргүү мэдээлэлээр саармгжуулахаас нааш үхэж хэрхэвч болохгүй. Хэрв тэгвэл таны шилжилт хувирал энэ хуулийн дагуу туйлын хүсмээргүй таагүй байх болно. Төрөв үеийн монголчуудаас хүний хөгжлийн шинжлэх ухаанч мэдлэгт оруулсан бодиттой хувь нэмэр бол ухамсар амтан дуусч доройтхын учрыг олж улмаар бодит хоолноос ухамсартайгаар татгалцсан явдал юм. Ингэж чадсанараа төрөв үеийн монголчууд оюун ухаан, эрүүл мэнд, тэсвэр төвчээр туулах чадварын альч үзүүлэлтээр хүн төрөлхтнөөс илд давуу байсныг төвх хэлдэг юм а. 13 дугаар зууны үгдээсээ бид ухамсар болон физик биеийн төвшөнд 100% хүн гэж үзэхүйц хүний дүрээр тодруулаад тэдний физик биеийн хөгжлийн зарим үзүүлэлтээ өөрсдөө харьцуулаад үзэж болох юм. 13 дугаар зуунд Монголд айлчилсан Италийн Карпини, Францын өрөөх нарын тэмдэглэж үлдээснээр
Тэр үеийн монголчуудын хоолны хэмжээ болон хооллох дэг нь 10 хүнд гэхэд дөнгөж 2 хүнд мөчиг дачиг хүрхээр юм өгнө гэснээс үзвэл монголчууд тэр үедээ европынхнаас 4-5 дахин баг хооллож байжээ. Монголчуудын өвлийн удирлын хоолыг өвөлд 10-ыг няцалж нухаад устай буцалгаж эдгээр бас шууд залгихаар болгоод өглөөд 1-2 аягуугаад өдөржин хоолсон явснаа ороон жаахан мах идэж шүл унаа гэж Гарпини мэдсэн байна. Бидний зөвхөн үд шил хоолог нь өглөө бол ямар нэгэн унд юм уу чимэх амуу өгнө гэснээс үзвэл өвөлд 1-2 аяг ундуудаг оройд ганц аяг махан хоол зогтолдог байжээ. Дулааны удирлын хоол нь орон цаг зөвхөн цагаан эдэгээр хооллоно. Монголчууд зунд гүүний сүв айрыг хэрэглэх учир өөр төрлийн хоолнд санаа зовхгүй гэснээс үзвэл дулааны бүтэн 9 сард нь цагаан хоолоор дагнан хоолдог байжээ. За би илтгэлийг товчлъя. Орчин үеийн судалгаагаар монголчууд тэр үеийн монголчуудыг бүрэн цагаан хоолтонгууд гэж нэрлэх ёстой юм. Орчин үеийн судалгаагаар цагаан хоолтон төсвэрээр махан хоолтноос 2 дахин хүчээ сэргэх чадвараараа 5 дахин илүү байдаг гэсэн орчин үеийн судалгаа тэр үеийн монголчуудын эрч хүч туулах чадвар оюуны чадвархан үзүүлэлтэд бүрэн тохирч байгаа маа. Харамсалтай нь эртний монголчуудын шинжлэх ухаанч энэхүү мэдлэг уламжлал идүүгээ бүрэн алдагдж дэлхийн онол жишгийг дагахад хүрээд удаж байна. Дэлхийн жишг хандлага гэж чинь юу вэ? Эрдэмтдийн тооцоогоор 70 насалсан Европын идсэн хоол нь 3 өхөр 10 гахаа 2 тугал 2 хонь хэдэн зуун тахиа 2000 орчим загас 100,000 өндөг хэдэн центнер хям 100 гаруй бялуу 1 тонн бяслаг 100 шуудаа төмс 80 шуудаа гурил сахар 5000 талх 900 кг цэцгийн тос, 5 кг маргарин, олон зуун литр ургамлын тос болж байна. Нийт 100,000 удаа хооллохдоо 20 тонн нүүрс шатаахтай тэнцүү буюу 90 сая килокалор илчлэгийг хоолоор авдаг байна. Төрөвийн монголчууд хоногт нэг удаа хооллож 2 аяг цай уудаг байсан бол одоо дор хаяа шингэн зүйлэхэд 1.5-аас 2 литр шингэн хэргэлдэг. Өдөрт 3 удаа 2-ын махан хоолоор болгож байдаг. Ийм одоо хачирхалтай хүмүүс болсон байна бид. Цагаан хоолтон сэлэнгийн баруун бүрний хууд сандаг 108 насалсан одоо усын баруун турууны 108 настай эренчин хорлоогой эрүүл инх аж төрж бүр явган гүйж байгааг академич Авдай багш саяхан хуучилсан. Монголд одоо 30,000 цагаан хоолтон байна. Гэтэл дэлхийн хүний 87% цагаан хоолны тухай огт ойлголтгүй байна. Монголчууд 500 ккал илчлэгээр хэрэгцээгээ хангаж байсан бол одоо бид 2300-аар авсан байна. Ийм бага хоолтой монголчууд юу хажив? Унсантайгаа 3 морины хэмжээнд хүрч хөгдсөн туулах чадвар. 1-2 хоног юу ч идэж явахгүй унталгүй 400 км газрыг мориор туулах чадвар. 60 настай дээр цэргийн алба хааж улс дамжин довтлох чадвах, 25 км зайд мал амтныг ялгаж таних нүдний хараа гэх мэт эрүүл мэндийн болон хүч чадал оюун санааны бүх үзүүлэлтээр дэлхийн хэмжээнд байгаагүй рекорд үзүүлэлтийг тогтоосон байсан байна. Одоо юу болов бид? Эрүүл мэндийн дороотл. Эрүүл мэндгүй бол өнөөдөр цан сайхны тухай ярих боломжгүй. Ганцхан жишээ гэхэд дэлхийн эмний үйлдвэрлэл 2008 онд 4,745 тэрбум ам доллар хүрч өсөлт нь жилд 6-7% болсон байна. Бид эм борлуулагчд л болсон байна. Тэр үеийн монголчууд хүнээс ялгардаг дулааныг 5 дахин багасгасан. Хүнээс ялгардаг нүүрс хүчлийн хийг 5 дахин багасгасан. Ийм байдлаар нь аваад үзэх юм бол өнөөдрийн хүн бол наандаж 3.6 триллион килокалор илчлэгээр дэлхийн дулааныг өдөр бүр нэмэгдүүлж байгаа нь 7.2 сая тонн нүүрс өдөр бүр шатаасантай тэнцэх ийм одоо дулааныг ялгаруулж байна гэсэн үг. Тэгэхээр өөрийгөө ходоодор бас ухамсараар удирдаж бүх талаар хөгжүүлсэн ухаалаг хэрэглээ тэр үед байсан бол өөрийнхөө эрүүл мэнд хүч чадлын бүх үзүүлэлтээр хохироосон бүдүүлэг хэрэглээ бидний үед бий болжээ.
Дээрхээс 21-р зууны соёлт иргэний хүнсний хэрэглэн 13-р зууны хүнийхтэй харьцуулахад хит баламт гэж дүгнэж болохоор байна. Ийм нэг баламт хэрэглээг хангахын тулд дэлхийн хүмүүс жил бүр 56 тэрбум мал нэдлэж, Америкийн нэгдсэн улс дангаараа жилд 9 тэрбум шувуу наймыг таслаж байна. 77 сая тонн ургамлын уургийг тэжээл болгож бордсон мал эргээд хүмүүс 58 сая тонн амтны уураг болон хүрч байгаа нь өнөөгийн үйлдвэрсэн мал аж ахуйд үндсэндээ хамааралтай юм. Ийм үрлэгэн болох сэтгэлгээ өөрийг олоход хэцүү үзээ. Махны хэрэглээ энтгэгт жилд нэг хүн 5 кг, Монголд 9 кг, Америкт 123 кг болж байна. Махыг монголчуудаас 20 дахин, америкчуудаас 25 дахин бага хэрэглээд хэвийн сайхан амьдарч байгаа гэгээлэг бурханлаг энтгэгчүүдэд баяр хүргэе. За орчин үеийн судалгаанаас жаахан танилцуулъя. Дээрх шалтгаанаар цагаан хоолтны зүрхний өвчнөөр өвжлөх нь махан хоолтноос 90-97% бага хавдраар өвжлөх нь цөөн. Судалгаанд хамрагдсан махан хоолтой 25 үндэстнээс 19-т нь хавдрын өвчлөл байсан бол мах хэргэлдэггүй буюу бага хэргэлдэг 35 үндэстний дотор хавдрын өвчин өрнөлттэй нэгж тохиолдол байгаагүй гэсэн судалгааны дүгнэлтүүд эртний монголчуудын хоолд бодит байдалтай таарч байна. Та өөрийгөө аврыг, эх дэлхийг аврыя гэвэл өөрийнхөө удирдлага болгосон буруу программыг өөрчлөө. Одоогийн хуучин программыг бүгдийг нь дилит хий. Таны шинэ програм таныг аврах програм бол 1. Хоолоо 2-оос 2.10 дахин багасгаа. Айл болох цагаан хоол зоогол. Ингээ та Чингис хааных шиг хүч чадлыг, оюун ухааныг олох болно. Яагаад? Шинжлэх ухааны шинэ нээлтүүдээс танд сонирдуулъя. Таны бие махбодыг бүрдүүлж буй 100 трилион ис мэдээлэлээр програмчлагддаг юм байна. Мэдээлэл бол энерги, хоол бол нэгэн төрлийн мэдээлэл юм а. 2. Бодол санаа бол физик биеийн чинь генератор юм. Төвнийг ямагт эргүү бодлоор сэнийглэж ажиллуул сураа. Хоол хүнсний химийн энергиг биологийн энерги болгох гэж идэж уусан бүхнийхээ төлөө 5-6 цаг дими зарж мах бодоо тарчлаан зовох хэрэггүй. Учир нь биологийн энерги бий болгох гэж шаардлагатай хитхэн электрон протоныг та сэтгэлээсээ ч суглаад авчиж дөнгөнө. Мөн агаараас, салхинаас, нарны энерги усны урсгалаас ч авч чаднаа. Гэвч эдгээр нь эцсийн дүндээ таны бодлоор л цогцогдож байдаг юм а. Хүн та өөрийн 60% эзлэх ухамсар бий буюу энерги бий өө дата. Ингэж л та хөгжин агуу болно. Хөгжлийн өөр арга гэж байхгүй. Ухамсар биеийг хөгжүүлэгч хүч нь бясалгал, төлшин харин цагаан хоол юм шүү. Баярлалаа. Thank you, Professor Slavka. You are a brilliant vegetarian. Thank you.